Өндөр хүүхдийн үг сургаал. Засаг цаазаа үл дагасны гашуун төлөөсөнд гүрэн Монгол минь султанд ороотож харийн эрхшээлд 200 илүү жил тойлдоо. Чингийн төр ганхахад цаана нь эртний өстөн хурштал хураасан хонзонгоон авахаар эзэн ширээн шуналаа. Хэрэв тэгвэс Монгол гэдэг нэртэйгэн түүхтэйгэн нутаг оронтойгон үеийн үед үгүй болох гачлан бий. Үгүй. Үүний эсрэг бид эвлэлдэн нэгдэв. Үрэн амиан золин байж эрслэн босов. Цустай газар нь цусаар, ёстой газар нь ёсоор ухаан хурцалж улс Монголынхоо төлөө өндөв бид. Энэ л эмзэг цагийг мэдэрч, эргэцээн дунд нь мордож, тэсэж тэвчихийн туйлд нь хүрч, тэнгэрт цороож, эх орноо дэлхийн дайдад тунхаглав. Тусгаар тогтнолыг амааран бус, амиаран олдог юм байна. Хамаг бүхнээ алдаж болох ч эх орноо алдахаас илүү эмгэнэл гэж байшгүй. Судсаар минь урсах алтан ургийн цус царцаагүй цагт аранзал тугийн минь оройд намирах алтан соёмбын гал бөхөх учиргүй. Тусгаар Монгол улс мөнх оршиг үрээс үнэтэй төрөх гэж байхаас төрөөс үнэтэй үрэх гэж.